эмэтгэнөө за ойрын хэдэн жил миний нэг ажиглаж байгаа зүйл нь бид нар ер нь ямар нэгэн төлөөлгөө хийх, ямар нэгэн гэрээ хийхдээ хэт өөртгөр арилваа зүйлийг төсөөлж гэрээ хийхнээс болоод сүүлд нь тэр нь асуудал болж одоо тухайн компани тухайн баг тухайн захиралтай их стресс дарамт чахалтыг авчирдаг гэж одоо ажиглаж байгаа. Тэгэхээр энд яг одоо юу бид нар бодолцох хэвээр юунаас зайлсхийх хэвээр гэдэг тийм асуултууд гарч ирнэ. Тийм учраас манай өнөөдрийн бог нэмжний подкастыйн ерөнцөлт бол эрсдлийн удирдлаг гэдэг зүйлийг барилгын инженерингын төслүүд дээр хэрхэн хэрэгжүүлж ирсэн бэ гэдэг одоо өөрийн туршлагыг хуваалцах зорилгоор ингэж бас бэлдэж ин, байна. За тэгээд уламжлал ёсороо бид нар энэ одоо ярага аль болох богн байхыг хичээ. За эрсдлийн удирдлаг гэдэг маань өөрөө нэлээдгүй бас том сэдв үдраас хамгийн хэрэгтэй эрсдлийн бүртгэл гэдэг тэр а бичг баримтыг би сонгож аваад ярих болон за бусад дискний а бас цохс дурда төнхрөх болно. А ягаад эрслийн бүртглийг сонгож авж ийнө гэхээр энийг өөрийнхөө ажил дээр хэрэгжүүлээд үр дүнгийн хараад одооч ч гэсэн энийгөө хэрэгжүүлээд ингээд 3 4 жил тасралтгүй яг үр дээрээ хэрэгжүүлж суралцсаар байна. Тэгэхэд а энэ бичлэгийн төсөл та бүхэн ер нь эрслийн удирдлагыг хэрэгжүүлэх нь хэрэгжүүлэхгүй байх нь ямар давуу тал, сул талтай юм. Дэрэс нь яг хэрэгжүүлж эхлэх гэж байгаа хүмүүс юу нээр анхаарал зоох юм ба гэдэг мэдээллийг авах нь бахаа гэж бодож байна. За тэгэхэд хамгийн ихэнд бол ерсдлийн удирдлага риск менежмент гэдэг юм ийм ярихаар хүмүүс хабын одоо асуудлыг л бас нэг инженери хүмүүс маань шууд ингэж бас ойлгоод тэгээд оо ерсдлийн удирдлага юм чинь хабэ гэдэг ийм одоо бас хандлахтай нэлэдэггүй одоо байж өгдөг. Тэгэхээр миний хамгийн ихэнд хэлэх зүйл нь ерсдлийн удирдлага гэдэг бол одоо хабыг хамарна. Гэхдээ үгээр хязгаарлагдахгүй өөр өөр хэлбэр миний хамгийн ихэнд ярьсанчлан альва нэг одоо ажил дээр төлөвлснээ дагуу явахгүй хил зайл гацуул яах юм бэ? Манай компани бас ингээд шинээр хүмүүс автсан чинь тэр хүмүүсийнхаа цалинжуулах одоо санхүүгийн ихөөсүргүү болол яах юм бэ? А манай энэ захиалагч одоо ингээд би нартай гэрээ хийчээд би нарыг одоо төслийн дундаас одоо гэнсэлдэд ингээд болилулул яах юм бэ гэх мэт л юм. Одоо нөхцөлтэй юмнуудыг урдчилж хараад тэрэнд одоо бэлтгэлтэй байх талар би илүү төслийн менежмент талдаа яриг гэж бодож байна. Тэгэтийн төслийн менежментэнд буцаад эрсдлийн удирдлагыг одоо төслийн менежментэд ашиглах, байгууллагад ашиглах хоёрыг бас холбож хэрэгжилжсэн хүний хувьд болоо өөрийнхөө туршлагыг хуваалцсна гэж төлөвлөж байна. За тэгээ хамгийн ихэнд бол онлыг би яриг гэж бодож байна. Тэгэхээр миний хувьд 2017 оноос эхлээд энэ а ирслийн удирдлаг гэдэг юм нэг одоо яг онлайн төвшөнд асудлчдг хэрэгжүүлж эхэлсэн а тэрнээс өмнө бол мэдээж туршлах та менежруудын удирдлагын доор ажиллаж исэн уучираас яг нөгөө нэг прожект менежрийн позишн биш а инженер байсан учраас төдийлэн тим эрслийн удирдлага гэдэг зүйлийг бас шууд аваад хэрэгжүүлээд явах боломж болдаагүй а тэгээд 2017 оноос эхлээд ISO 9001 гэдэг ота хүм болгоныг мэдчихэж байгаа дэрэс нь ота project management-ийн ота арга зүй, ота имгтгэлүүд, стандартууд а энэ дундаа Pmbok guide гэж хүм ус бол маш ихээр мэдิจэж эхэлж байгаа бах а тэрнээс гадна ер нь ота манай Монголд оч шө тэргэлж болохоор бол ISO 21500 байгаа Задгийн ертслийн удирдлагын 31000 гээд АИС 31000 стандартууд байгаа гих мэтлэн. А тухайн үедээ яг эдгээр бичиг баримтуудыг судлаад за ер нь манай байгуулга дээр энэ төсөл дээр онцлогтон тохируулаад ингэж хэрэгжүүл зүгээр юм байна гэдэг тийм шийдвэрийг гаргаад бол манай баг ингээд 17 хоногт баг манд төсөл дээр энийг ашиглаж гисэн. За тэгэхээр анхны үед яг гээд энийг ашиглах шаардлагатай гэхээр би үндсэндээ бол шаардлагын төрөхийн ярьцэн тийм бид нар аль эдийн нөгөө нэг одоо төслийг авахын тулд ерөөсөл бүх зүйлийг одоо өдргөөр төсөлө төсөөлснөсөө болоод аа тэгээт мэдээж бодит амьдрал дээр бүх зүйл бид нарын хүснэр байдгүй аа тэгээт өөрчлөлтүүд гардаг ялангуяа юм тооцоолог нэмэлт зүйлүүд гардаг хүчин зүйлүүд гардаг тэ Hүмүүс, ото, орч, а тэр болгон дэр ингэж хүмүүс уучрах болгондоо бас зарим үед нөгөө гэнтийн цохолтонд орж тэрэн дээр их их хуцаа алдаж аа тэгээд тэрэн дээр одоо яг эртэл ингэж нэгэнт нүрэлчүүл одоо юу болох юм бэ гэдэг ийм төлөлгө байхгүй дэрэсн тэрнийг сэргилж болох байсан одоо төслийн ихэнд нэг жоонхон үдлээг сэргилж болох байсан ийм наас ингэдэг нь одоо анзаарахгүй өнгөрснөөр болоод үр дагавар нь маш их одоо тийм шанал өвдөлттэй тийм алдагдлыг хөлөөж идэв тэг ялангуяа энэ эрслэлийн удирдлага гэдэг иймий хэрэглэн одоо гүстг төвчны удирдлагууд менежерүүд за ямар нэгэн одоо багийг ахалж байгаа хүн тэ ямар нэгэн одоо ажлыг туслан гүстгчэрч юм гээд гэрэлээд ороод аваат хийх гэж байгаа хүмүүс бол энэ маш их хамаар таа гэж би бол үзэж байгаа. За тэгэхээр эрсэл гэдгээ хэлдүүлэ одоо тодорхойлохоос эхлэе гэж бодчих. За яг миний төхөлд эрсэлийг юу гэж одоо тодорхойлж тээ стандартын хүлээлгээс хуйлтуулаад яг миний өөр ин одоо өнөөдрийн туршлага дээр юу гэж эрсдлийг үзэж байна вэ гэхээр ингээд ирээдүйд гарч магадгүй тэгээд гарчвал тэр нь одоо миний тавьсан зорилго одоо манабагийн хамтын ажиллагаа манабагийн одоо уура юмсгал манай төслийн нийт явцд ингээд хор хохирол учруулж болзошгүй тийм одоо анхаарах шаардлагатай асуудлуудыг ерөнхийдөө эрсдэл гэж үзэж байна за тэгээд эрсдэл маань ингээд нэгэн тохиолдч л тэр бол үсрэг үр дагавар болно шүү дээ А тэгэхээр бол эрсдлийг бид нэ оо миний хараавал ингэж тодорхойлоё. За тэгвэл энэ эрсдлийг бид хэрхэн удирдах боломж одоо бидэрт байна вэ гэдэг талаар бас яриа гэж бодож байна. За Pimbok guide ер нь project management-тэд нэгээд management, тэд, нэн, гэд, management ийн төлөвлөгөөнүүд гэд, гэдэг тим юмнууд гардаг. Тэрнээ донд одоо төслийн нэгдсэн удирдлагын төлөвлөгөө, цаг хугацааны удирдлагын төлөвлөгөө гэх мэт л ингэж гараад явдаг. Эндээд адилаар риск менежмент план болон эрсдлийн удирдлагын төлөвлөгөө гэдэг зүйлийг гаргадаг. Тэгэхээр риск менежмент план гэхэр зарим хүмүүсийн хувьд бас ингээд яг шинэ ойлголт юм шиг ч юм шиг сонцогдчих жив магадгүй. Гэттэ энэ бол бид нарын ер нь л одоо амьдралдаа хэрэгжүүлдэг зүйлсийн нэг байна. Яг риск менежмент план гэд англиар ч юм уу ингэж тодорхой Тийм олон улсынхаа жишг нэрийг ашиглахар жоохон нэг одоо бид нарын ашигладгүй юм шиг хүмүүс санагдаад идэг. Гэвтэл бид нар яг одоо инженерингийн төслийг удирдах жоо хүмүүс болгонол ингээд толгоон дотороо бол энийг хийж идэг процесс байгаа. Өөрөөр хэлбэл хүн одоо өдрийн ихэндч гэдэг юм уу те ер нь бетон авах өдрөө эсвэл одоо ямар нэгэн чухал уулзалттай ажил хүлээлгэж өдрөө бол ер нь тодорхой хэмжээнд эрсдлүүдийг төлөвлөлөд тэрнээс урдчлан сэргийлж идэг. Ямар нэгэн одоо тийе осол гэмтэл гарахаас одоо сэргийлээ дараг хэмжээг урдчилж аваад трийг арилгадаг шиг одоо ямар нэгэн чухал уулзалт дээр би хоцрохгүй очих хэрэгтэй замын төгжрлээ бодё төгөл эрт одоо 10 минутын өмнө эндээсээ гар ич гэдэг юм энэ болгом маань ер нь одоо эрсдлийг би өөр дээрээ альбан биш гэсэн ер нь бол эрсдлийг хааж байгаа учраас энэ бол надтай хамааралтай салшгүй тийм асуудал гэсүг аа тэгэдэг риск менежмент план тэгвэл юуг зааж байна вэ гэхээр эрсдлийг ер нь одоо ямар зарчмаар удирдах юм бэ гэдгийг л ерөөсө баг болон ер нь төсөлд оролцогчдод ингээд нийтлэг байдлаар ингээд тунхаг лж өгч байгаа тийм дүрэм гэж бид нэр ойлгож байна. Ер нь бол журам журамтай төсөлтэй тэгээд зохицуулж байгаа гэсэн үг. Эрсдэл гараад ирвэл яахан ер нь эрсдлийг яаж анханасаа тодорхойлох яаж хариу арга хэмжээ авах вэ гэх ч гэдэг юм тэр болгоныг эрслийн удирдлагын төлөвлөгөндөөр бичдэг. За тэгээ манай ашиглаж ирсэн эрсдлийн удирдлагын төлөвлөгөннөр болохоор юу байсан бэ гэхээр эрсдлийг одоо тодорхойлохоос эхлээд а ер нь одоо ямар зарчмаар энэ эрсдлийг удирдах юм тэгээд ямар аргаар эрсдлийг үнэлэх юм бэ зэрэг мэдээллүүдийг одоо цугсгаж өгсөн. Тэгээд тэр маань нэг тийм сонжирсан биш нэг 5 6 хуудас бичиг баримт. А тэгээд хамгийн ихэнх нь бол график тийм тодорхойлт хөснөхтүүд байсан. Ямар хөснөхтүүд байсан бэ гэхээр эрсдлийг одоо англи хэнт бол магадлал болон одоо үр нөлөөл буюу үр дагавраар нь ингээд эрсдлийг авч үзэж байгаа. Тэгэдэг үр дагавар гэдэг маань яг нэг нэг нэгэнт очирчул хэр ноцтой тийм одоо нөлөөллийг үзүүлэх юм бэ гэдгийг одоо авч үзэнэ. Аа тэг магадлал гэдэг бол энэ одоо яг бид нар өнөөдөр нэг тодорхойлж байгаа ч гэсэн хэр тавтамжтайгаар тохиолдох юм бэ? Магадгүй ингээд тохиолдох магадлал маш бага юм ий би. Аа өндөр эрсдэл гэж авч үзэх юм уу? Эсвэл энэ тохиолдох магадлал маш өндөр зүулийг өндөр эрсдэлт авч үүсэх юм уу гэдгээс шалтгаалаад ингээд нөлөөлөл болон одоо давтамж буюу одоо тий тохиолдох магадлалын тэр харьцаагаар эрсдлийн төвшин гаргах тийм аргыг бол манай төсөл дээр ашигласан байгаа. За тэгэд эннийг ашиглаад төслүүдийг ингээд төсөл дээр үнэлгээ хийгээд багаараа хилэлцээд тодорхой тийм одоо асуудлуудыг гаргаж ирсэн өөр өөр хэлбэл одоо нийт инженерийн багтаага хуралдаад дэрэснө өмнөх төсөл дээр нэ очиржсэн юмнууд за тий биднэри хийж байгаа ерөн хийжэх явцдаа ингээд ойлгож авсан юмудаа ингээд эрсдлийн удирдлагын төлөвлөгөө болгоод а төлөвлөгөөний дотроо оруулаад эрсдлийн бүртгэл үүсгэхэд тэгэд эрсдлийн бүртгэл гэдэг бичиг баримтыг гаргасна а тэрнээс хойш одоо би яг өнөөдөр өөрийнхөө ашиглаж байгаа нэг эрсдлийн бүртгэлийг танилцуулъя гэж бодож байна А 3 үед бол бид нэр тэгж эхэлж ийсэн. А тэгэд тэр их хэллэн маань одоо үрдөнгөө өгсөвчроос миний хувьд бол өнөөдрийг хүртэл эрслийн удирдлагыг ерөн хэрэгжүүлээд а тодорхой хэмжээнд ингээд авч явах хэцээж байгаа. За энэ дээр тухайн үед биш яг 2022 онд яг одоо миний яг одоо ашиглаж байгаа хянжаага эрслүүдийг би энд одоо өөрийнхөө нөгөө менежментийн зөвлгөө өгдөг нэг төслийн хүрээнд тодорхойлоод багтаа танилцуулаад хоорондоо ингээд зөвшөлдсөд тэр төслийг эхлүүлдэг байна. За энэ дээр ингээд үндсэн одоо 7 эрсдлийг хамгийн их нь тодорхойлсон байна. Тэгэхээр энэ 7 эрсдэл бол ер нь ямар ч байгууллагад гардаг, ямар нэгэн өөрчлөлт шинжилтийг хийх гэж байгаа, ямар нэгэн стандартыг нэвтрүүлэх гэж байгаа, ямар нэгэн л одоо тий арай өөр зүйл өмнөхөөсөө ингээд төвшөлттэйгээр хийх гэж байгаа байгууллагуудад ямар 7 одоо түгээмэл эрсдэл тулгарч болох вэ гэдгийг ингээд гэд, судалж үзэхээр А ингэж хараад байхад өөр хаа нэгэн газар боловсруулсан бэлэгн бичиг баримтыг ашиглах гэдэг тим эрсдэл байдгийм байна. А тэгэд дараагийн хэм болохоор дэрэс зааврсан компаниг бүхэлд нь хамарсан шийдэлт хид найддгийм байна. Найдах магадлал өндөртэй байдгийм ба тэрнээ тгээ сөрөг үр дагавартай байдгийм байна. За өмнө нь нөөцийн мэрэгжилтэнд энэ нь одоо сайжруулах хэмиг компаниг инженерийн төслийг сайжруулах хэмиг даатгахснаас болоод бас сөрөг үр дагавар гардгийм байна таатанаа нь болохоор техникийн шийдэл буюу процесс бичиг цаасан дээр бүрэн найдсанаас болоод хүнтэй одоо тийм арчлага хөгжүүлэлт хийгээгүйгээс болоод бас асуудал болдг юм байна гэх мэт л ингэдэг эрслүүдийг цугулж битсэн байна. Аа тэгэд энийг бол эрсдлийн бүртгэл хэсгийн хамгийн ихний эрсдлийн тодорхойлт хэсэгт бичиж чаж байгаа. Тэгэхээр Би одоо жишээлбэл тэр байгууллага та нийлээд тухайн байгууллагын гүйцэтгэлийг сайжруулах, хил ууйлтай холбоотой болох дээр ажиллаж байгаа бол энэ 7 эрсдлийг юу гэсэн хааж явах ёстой гэдэг ойлголт надад ингээд оншингууд гарч ирнэ гэсүй хэргэлж байгаа хүний үед. За тэгээд дараагийн багануудад юу ахаа гэхээр ингээд лист нь бол эхний баганад байна. Ингээд эрсдлүүдийн лист. Дараагийн баганад болохоор огноонууд байна. За энэ эрсдлийг хэзээ илрүүлсэн юм бэ гэдэг огноо. Жишээлбэл өөр хаа нэгэн газар боловсруулсан бэлэн шийдэл хуулах, тулгах гэдэг дээр би 2022 оны 2 одоо илрүүлж ирсэн эрсдэл байна. Тэгэхэд а дахин дүгүнсэн буюу яг энийг одоо яг арилах болсон юм уу гэдгээ дахин дүгүнсэн. Тэгэхэд шийдвэрлсэн хаасан юм огноонуудыг тусгаж өгсөн байна. Дараагийн баганад эрслийн шалтгаан гэсэн юм багана байна. Өөр өөр хэлбэл ингээд хүснэгттэй байна. А тэгээд хүснэгтийн багана болгон өөр ингээсэн утгатай. За тэгээд эрслийн царцалт байна. Тэгэхэд огноонууд байна. Тэгээд шалтгаан орж ирж байна. Тэгэхэр жишээлбэл өөр хаана нэгэн газар боловсруулсан бэлэн шидлийг хуулах а тулгах гэдэг эрсдэл төр ямар шалтгаан, байхгу, шалтгаан анаар, эн эрстл, эн байна вэ гэж энэ дутсан байна гэхээр байгаль ор төр бичиг баримт боловсруулах туршлага бүхийг ажилтнууд байхгүй бичиг баримт боловсруулж сух зав байхгүй ийм шалтгаанаар энэ эрсдэл энэ байгуулгад үүсч болох юм байна гэдгийг бид нэгэ тодорхойлсон байна. А би хэрвээ эрсдлийг ингээд эрсдлийн нэг одоо ерөнхийдөө эцсийн үрдүн ингээд тодорхойлж байгаа бол тэр яг юуナス болж үүсэж байгааг нь олох хэрэгтэй тэгжиж эрсдлээс нэг нэг тэр ундсан үүсэт байгаа үүслийн одоо бол байхгүй болгож ин тестлээс бол би урдчлан сэргэлэх боломжтой учраас шалтгаан буюу энэ эртлээг юунаас болж үүссэн бэ гэдгийг илрүүлэх нь бол ингээд бас нэгэн чухал асуудал үүдэг. Тийм учраас шалтгаан гэдэг баг н орж ирсэн байна. За дараа нь ингээд магадлал, нөлөөлөл гэсэн хоёр баг н байна. За магадлал гэдэг нь болохоор төрөн ярсан эн одоо сард нэг удаа тохиолдох юм уу эсвэл ото 7 хоног болгон тохиолдох юм уу эсвэл зүгээр жилд нэг тохиолдох юм уу эсвэл энэ төсөл 2 жил үржилжлэхэд яг төсөл хуржлж жахад ганцхан удаа тохиолдох магадлалтай мүү гэдгийг ингээд одоо давтамжаар нь ерөнхийдөө үнэлнэ гэсүг хол ойроор нь аа тэгээд дараа нь болохоор нөлөөл үр одоо дагвар нь ямар байнау гэдэгт одоо бас үнэлж байгаа өөр өөр хэлбэл одоо давтамжаар нь буюу магадлалаар нь тохиолдох боломжтой боломжгүй за ер нь хаая нэг гарна за баг гарахгүй дэ гэт би үнэлцлээ гэж бодоход тэрийг нэгэс таван оноогоор үнэлж олон за энэ дээр бол гурван оноо буюу боломжтой гэдэг үнэлгээг өгсөн байна за үүний дараа нөлөөлөл үр дагавар гэдэг баганад болохоор таван оноог тавьсан байна энэ бол маш сөрөг үр дагавартай шүү гэдэг ингээд үнэлж оруулчихсан байна нөлөөлөл үр дагаврын хувьд за үүний дараа эрсдлийн түвшин маань ингээд гарч ирж байгаа тэгэхээр энийг ингээд харилдуулаад үздэгэр манай одоо тэр эрсдлийг үнэлэх аргаын дагуу энэ эрсдэл бол өндөр эрсдэл байшгүй гэж бид нар авч үзсэн байна. Тэгээд энэ өндөр эрсдлийг дгвэл хэрхэн одоо арилгах юм бэ гэдэг дараагийн баг нь бас орж ирж байна. Тэгэхээр надад нэгэн эрсдлийн нэр байгаа, эрсдлийн шалтгаан байгаа, эрсдлийн төвшин байгаа. За хэрвээ өндөр бол бошуухан л тэрийг одоо алга болох тийм үйл ажиллагаанд орох хэрэгтэй. Тим учраас энд юу нэ эрсдлийн арга хэмжээ боيو? Урдчлан сэргийлэх арга хэмжээ нь юу ах юм бэ гэдгийг энд зааж өгсөн байна. За тэгэхээр энд урдчлан сэргийлэх арга хэмжээнд одоо юг тавьж өгсөн байнау гэхээр эн бичиг баримтыг одоо боловсруулах процессыг хамгийн ихэнд хийя. Өөрөөр хэлбэл бичиг баримтыг хэрэгцээг нь гаргаж ирээд хүлээлтийг гаргаж ирээд тэгээд шийдлийг гаргаад тэгээд тон болон чанарын зөрилтүүд тавьдаг. Аа тэрийгэ буцаагаад тэрэн дээр тулгуурлаад энэ одоо бичиг баримтыг боловсруулдаг team process-ыг тэрний дагуу ингээд хянаж шалгаж баталгаажуулдаг за хэрэгжилтийн чигснэр тэрний тагаан анхны зорилгод нийц чинь үгүй гэдэг нь ингээд шалгаад тэгээ болохгүй бол энийгээ дахин сайжруулдаг team одоо бичиг баримтын удирдлагын процессыг одоо гаргаж ирснээр энэ нөгөө бэлэн ямиг шууд copy хийж авахгүй юу өөртөө тохируулахгүй тохиромжгүй team одоо зөв үлийг авахасаа урьтчилсан сэргийлнэ гэж бид нар энд оруулсан байна. Аа тэгээд энийг одоо хамгийн дараагийн багant болохоор хариуцгч байна. Хариуцгч гэдэг нь болохоор Одоо энэ эрсдлийг яг хэн дааж авах юм бэ боيو? Ингээд компани бол одоо хвь хүн тос бүр ингээд одоо нэг нэг альбом төсчаалтаа байдаг. Тэгээд нийлээд нэг баг болдог. Гэтгээ одоо нэг хүн бүх эрсдлийг авч болохгүй. Тийм учраас тэр төслийн баг, компаний баг дотор байгаа хүмүүс яг өөрийнхөө үйл ажиллагааны чиглэл, үүрэг хариуцлагын дагуу энэ эрсдлүүдийг хувааж авснаар өөрийнх нь ажил илүү саадгүй ингээд явах боломж пүрддэг байгаа. За тийм үүний дараагийн баганд хүлээж бий үр дүн байна. Тэгэхээр хүлээж бий үр дүн гэхээрээ ололтой. Би энэ одоо өөр газраас бичиг баримт хуулах энэ эрсдлийн хаалга болгохсонороо шалтгааныг арьлахсанаар энэ одоо эрслийн арга хэмжээ боיו юм бичиг баримт боловсруулах тэм процессыг нэвтрүүлснээр ямар үр дүн хүлээж ийнө гэхээр нөгөө бичиг баримтын одоо анх тооцж исэн зорилт боיו зорилтond нэг 70% хүрсэн байх гэдэг тэм одоо хүлээж буй үрдүн ингээд тавьсан байна. Тэгэхээр хүлээж буй үр дүндээ ингээд хүрсэн тохиолдолд эрсдлийг бол ингээд хаана гэж одоо үзэж байна. Тийм учраас нөгөө нэг эрслийн тохиолдлын артлын огноонууд дээр шийдвэрлсэн хаасан гэдэг хэсэг байгаа. А хэрвээ төслийн явцд хийх шаарлалтад эрсдэл байвал тэгээд тухайн бүртээ ингээд хана тинад явна гэсүй төсөл дуусахад хагнаа гэж одоо үзэж байна. За тэгээд миний хувьд бол ер нь эрсдлийн бүртгэлийг нэг иймэрхүү байдлаар хэрэгэлсэн. Тэгээд эрсслийн бүртгэлийг хэржлэхинт бол заавал эрсслийн удирдлагын төлөвлөгөө буюу энэ эрсдлийг юу ямар харгалзуунылхин яаж тодорхойлох ин хин хин тодорхойлцох ин багаар ажиллах юм одоо яах ин те гих зэрэг юм ерөнхий зарчмын асуудлуудаа тодорхой болгоно. Аа тэгээд тэрний дараа энэ эрсслийн бүртгэлийг гаргаад хүн таригцуулаад буцаагад тэрний хэрэгжилтийг ингээд асуугаад яваход бол энд одоо бах нь хөрөнгө оруулалт боيو өрсөлдөхийн хугацаа, өрсөлдөхийн бас хүчин чармалтыг оруулад за мэдээж энэ 10 хэмжээнтэй холбоотойгоор төсөв гарах бол тэр төсвийг оруулад хойно одоо өчүрж болох одоо асар том асуудал буюу өндөр эрсдэлтэй ажлуудаас сэргийлж болно. За тэгэдэг А богн хуцаанд бол ерөнхийдөө эрс тэлийн одоо бүртгэлийн талар миний хувьд бол өмнөхөн туршилт дээр тулгуурлаад нэг иймэрхүү батсан мэдээллийг хуваалцах боломжтой байна. За сүүлийн хэсэгт болохоор тэгвэл энийг нэвтрүүлж эхлэх гэж байгаа хүмүүсийн энэ анхаарвал зүгээр вэ гэдэг хэсэг байна. Тэгэхээр аа ерөн нь бол нэвтрүүлж эхлэх гэж байгаа учраас түрүүн ярьсан ISO 27001-ийг бол ихний хэлжинт уншихгүй байж болно. За тэр Pimbook Guide to Trous Risk Management гэдгийг уншиж болно. Эсвэл одоо хэрвээ англи хэлний бүрэн ойлголт авч чадахгүй байгаад тийвэл ISO 21500 гэд Mongol хэлээр орчуулагдчихсан тэр одоо стандартыг аваад ингээл хэлбэршүүлсэн байдлаар Mongol хэлээр хэмшиж аваад Pimbook-тойгоо ингээл тулгаа явж болно. А дахиад энэ эрсдлийн одоо үнэлэх арга гэдэг Монгол хэл дээр ялангуяа энэ хабай талдаа нилээдгүү олон материал байдаг. За тэгээ бүр болохгүй бол тэр хабайгийн одоо аргыг ашиглаад өөрийнхөө төсөл инженерингийн ажилд одоо нэвтрүүлж болгохтлаасан судлал зүгээр. За миний хувьд яасан бэ гэхээр надад судлах хангалттай хугацаа өгсөн учраас энэ нилээдгүү материалыг судалсны үндсэн дээр энийг одоо боловсруулсан. За хэрвээ нэвтрүүлж эхлэх гэж бодож байгаа бол ямар ч сан риск менежмент план, риск регистр гэдэг энэ хоёр бичиг баримтыг Google-ос хайгаад за тэгээд орчуулад аа оо багаараа ингэж ярилцаад суугаад үзэрээ тэгэхэр ихний хольбор бол ингэж ерөнхийдөө гараад ирэх нь бол тодорхой аа ер нь бол хүмүүст ингэж бас энэ төслийг эхлэхэд нэг анхаа энэ дээр анхаарах хэрэгтэй шүү гэдэг юмнууд бүгдэнд л байдаг учраас тэр болгоныг одоо бүртгэлжүүлж аваад хой толд нь хариу харга хэмжээнүүдэд ингэж төлөвлөлөөд за тэр бичиг баримтаа нэг хүнд хариуцуулаад аа тэр нэг хариуцсан хүн нь Нөгөө эрсдлийн одоо жигсаалт болгоно буюу нэг эрсдэл тос бүрийг өөр өөр хүн хариуцсан байна. Тэгэхээр тэр өөр өөр хүмүүстэй ингэж холбоо тогтоогод энэ эрсдлийн одоо бүртгэлийн бичиг баримтыг хариуцах нь ерөнхийн нэг хүн дотоороо бас эрсдэл болгоныг хариуцдаг хайдун тус тус та хүмүүс. Ингээд нэг нэмэлт багийн ажилтнаа бас үүсгэв. За хэрвээ энийг үүсгэж чадвал эрсдэл дээр цаг гаргаж чадвал буцаагаад нөгөө нэг одоо цаг алдах одоо хий дэми юмнэр а то урдчлан сэргийлэх үгээс болоод алдаа гаргаснасаа болоод цаг алдхаас ингээд сэргийлэх боломжтой гэж харж байгаа. Дээрээс нь одоо төслийн багийн сэтгэлзүү бол ямар нэгэн тим асуудал гаргахад бол бэлтгэдэг гэсэн үг эртнээс. А ер нь бол одоо гарчвал ингэн одоо гарахгүй байхын тулд тэгнэ. За энэ яг гарлаа гэдгийг бол урднаасан гэж прогнозулж харах боломжтой. А эн эрсдлийн бүртгэлийг дахин дахин одоо шинжилж яах хэв тодорхой давтамжтайгаар а инкснэр бол нөгөө нэг одоо төслийн анханд байсан эрслүүд маань арилна шинээр эрслүүд үүснэ гэх мэтлэн тэгэхээр энэ эрслийн бүртгэл гэдэг бичиг баримт маань талбай дээр байдаг улаан журналта айдалар ер нь давтамжтай байнга хэрэглэгдэж байдаг тэгээд шинжилгдэж байдаг өмнөх хэмнэ одоо дүгнэгдэж байдаг тийм байх хэрэгтэй тэгхийн тулд одоо тэ төслийг ахалж байгаа хүн нь энэ дээр маш а онцгой анхаарл хандуулж ажиллал ер нь бол ихнийн элчэнд нэвтрүүлэх боломжтой байгаа. За тэгээд өнөөдрийн подкастаар бид нэртслийн бүртгэл гэдэг бичиг баримтын талаар үзлээ. Хэрвээ та бүхэнд энэхүү одоо подкаст маань хэрэгтэй мэдээлэл өгсөн бол та лайк дараад надад мэдэг дээрээ мөн риск одоо менежментийн талаар өрийн одоо баримтлаг аргачлал санал бодлоо коммент хийх туваас талцараа гэж очж байна.